Монгол орны бүх аймаг, сум суурин газрыг 100% холбосон хамгийн найдвартай, чанартай сүлжээгээр дамжуулан эх орныхон 4 зүг, 8 зохис тамдирч буй ард иргэдийн харилцаа холбоог бид хангаж байна. Дэлхийн жишгт нийцсэн серверийн болон мэдээлэл холбооны цогц тоног төхөөрөмжийг нэгтгэсэн дата центрийг Монголд анхудаа байгууллаа. Орбитнетийн 5 антеннуудыг наран станц руу шилжүүлэн Dish Farm байгуулав. 2013 оны 5 дугаар сар эхний ээлжийн тоног төхөөрөмжийн суурилуулалт. 2013 оны 7 дугаар сар шинэ биелэнгийн системийн төхөөрөмжийн суурилуулалт. 5 сарын турш Гадаадын болон Unitel Group-ийн 60 гаруй инженер техникийн ажилтнуудын хүч хөдөлмөрөөр 70 кабинет, 135 сервер, 400 орчим бордыг дата центр руу шилжүүллээ. Unitel Group-ийн Univision компани, Hollywood-ийн Warner Bros, Walt Disney, Universal, Paramount Pictures-тэй альбом ёсны түүхэн гэрээ үзэглэлээ. Зөвхөн Univision-ийн IPTV-гээр Hollywood-ийн их төрлийн хамгийн сүүлийн кинонуудыг дуудурсны өндөр чанартай монгол орчуулгатайгаар альбом ёсны онцгой эрэгтэйгээр үзэх боломжтой боллоо. Оюуны өмчийг дээдлэгч Unitel Group. Гарууд тасны үйлдвэрлэлээрээ дэлхийд тэргүүлэгч шилдэг брэнд Samsung корпорацтай стратегийн түншлэлхийн ажиллаж байна. Ухаалаг гар утсыг урьдчилгаа төлбөргүйгээр уриатай Samsung Hello хөтөлбөрөөр гар утсны борлуулалтаараа төв аанцтай тэргүүллээ. Samsung Galaxy S4 Note 3 утсны нээлтийг дэлхийн 140 гаруй орнтой нэгэн зэрэг хийлээ. Эх орныхон өнцөг болон бүрт амьдарч байгаа хэрэглэгчдэд зориулсан хамгийн том сюрпризтэй 21 аймаг 21 сюрприз хөтөлбөрөө амжилттай хэрэгжүүллээ. Хөтөлбөрийн хүрээнд 21 аймгийн 163 суманд 78,000 гаруй километр замыг туулан 135 хүн ажиллажээ. Улаанбаатар хотод байрлалтай үндэссэн болон Грэйд салбарын ханцаар хүрээгтэлж эргэн бүрт илүү ойр боллоо. 2013 онд Unitel Group нийт 28 салбартайгаар хамгийн хүртээмжтэй цогц үйлчилгээг хүргэж байна. Univision компани гурвалсан үйлчилгээ болон гэр бүлийн үйлчилгээг Улаанбаатар хот Налайг дүүргийн 122,000 өрх айлд хүргэх боломжтой боллоо. Шилэн кабель, сүлжээний өргөтгөлийн хүрээнд 2013 онд 34,000 айл өрх шинээр гурвалсан үйлчилгээний хэрэглэгч болжээ. Энэхүү нийт 63,000 айл өрхөд бид хамгийн орчин үеийн шинэлэг үйлчилгээг хүргээд байна. Unitel Group өргөж өв. Unitel Group нь өөрн холбоо, IPTV, интернет, суурин холбоо, сансрын холбоо, гар утасны контентын цогц үйлчилгээг айл өрх, албан байгууллага, эргэн бүрт хүргэж байна.